We really sent Korea. Flight tickets, hotel stay, plus 82K gift box arrived. Here's our winner. Сайн байна уу? Plus 82 channel-ын зохион байгуулсан Солонгос руу аялах giveaway-ний Монголоос коммент бичээд оролцсон азтан байна. Тэгээд би хүүхдээ хараад гэртээ суудаг ээж анх удаа ийм том шагнал авч үзээд аймар их баярлаад одоо болтол юусоо итгэж чадахгүй байна. Тэгээд Солонгост байдаг найз маань Bama Couple Instagram дээрээ ийм giveaway зарласан байгаа юм байна гээд надад share лээд. Би тэрийг дуусахаас нь 2 хоногийн өмнө үзээд коммент бичээд азтан болсон. Одоо Bama Couple-ийнхаа Монгол бүсгүйтэйгээ холбогдоод мэдээлэл аваад харилцаж байгаа. Одоо манай гэр бүлийн сайхан боломжийг ашиглах гээд бүр догдлоод тэсэн ядаг хүлээгээд Солонгост очиж юу хийх талаар урт аягүй урт төлөвлөгөө гаргачихсан. Нөхөр бид хоёр хүүгээ авч явъя гэж ярилцаад одоо визэндээ орох гээд хүлээж байгаа. Тэгээд очоод чадвал бас гоё бичлэгнүүд хийгээд та нар руу явуулнаа. Энэ гоё боломжийг олгосон ба маа хамгийн гол нь Plus 82 channel-даа маш их баярлалаа. Удахгүй уулзъя. Plus 82.